Тэрх шугуун шиг зүрхэнд энэ ноёлын жигэрхэн. Хэрхэ би болдыг болж энэ сэтгэлд хүн хүчтэй уусый. Хилэх үгэн мөнгүүдэн хоршил шиг бугайсай. Надо чама карах хүн цэгэдэн дүү. Биш болый бай бай. Цасан хевсэн дээр суулгаад, цасан зүрэг тэдэн лүйлгээ. Цамхыг дээр хам суугаад, цамцан дээр мэн үмрээ шингээгээж. Би мацсан чамаас хэрэгс над минь гоорсан өлөө болгон чиний зургийг үнсэд өнөөдөр хоолдаа уцах болохгүй чамаг харэ чамаг сонсэ зүгэндээ би чамаг үнсэ чамаг тэмрэ би чамаг инээхи чамаг асасаа чиний хатэч мэдэ чи намайг танихгүй гэхдээ мэддэх болов чи хаяг кофе шопын цонхоор үтэгэж их болов зүрх тарсан залуу за энэ чинь нөө очих сайн уу гэж хэлээгээд би хариултаас чинь ав өнөөдөр нар шарж гадаасаад олон мөнгөний цэцэгтэй мөргүй басаж цагаан байсан бакан алтайсан чи хэвчээ чинь мэгди марко дэниэл сэсэр явсан Синжар тэндэр зэнгээ бишээ гинжээ зүүгээд Чамад байгаа цэцэг аван нэх дэлгүйнээс Нэг хувийн боломжоор намайг магад хүлээнгээд Намайг тэнах бүхэн рүү би арын гүнэ Нэг хоэр гуру Чамайг хараад дурсан жаби махцан Чамайс эхэрс нүд минь өнгөр арсан Хоу болон чиний зургийг үнсэд Санжаби марцсан чамаас хэрэгс нүд минь өнгөр арсан Өглөө болгон чиний зургийг үнсэд Өнөөдөр ойлаа уулзах болох